Нийслэлчүүдийн баяр хүрээ цам даншиг наадамд урьж байна. Монголчуудын омгшил болсон хүрээ цам даншиг наадмыг энэ сарын 28 29-ний өдрүүдэд хүй 7 худагт зохион байгуулах гэж байна. Уг наадам нь дэлхийд зөөн үлдсэн нүүдэлчдийн уламжлалт ахуй соёлыг харуулдгаараа онцлог юм. Тиймдээж хүрээ цам даншиг наадам 2025 нь анх удаа нийслэл хотын иргэдийн баяр болон зохион байгуулагдаж байна. Энэ удаагийн даншиг наадмаар хүчит бүхийн барилдаан, хурдан морины уралдаан зохион байгуулагдахын зэрэгцээ үндэсний сүрийн харваа, уухай, шагаан харваа, цам харайх ёслол, лам нарын дунд ном хаялцах тэмцээн, балин уралдын тэмцээн зэрэг шашин соёлын үйл ажиллагаа болон мөн энэ үеэр Улаанбаатар хотын түүхэн гэрэл зургийн үзэсгэлэн, жороо морины уралдаан, сэр цохих тэмцээн, Монгол хурцны үзүүлбэр, ардын авиаснуудын тоглолт, Улаанбаатар театрын тоглолт, жижиг дунд үйлдвэрлэл үйлчлэг эрхлэгчдийн үзэсгэлэн худалдаа зэрэг арга хэмжээ зохион байгуулагдана. Монголын уламжлалт баяр наадамдаа хүрэлцэн ирэхийг урьж байна.